За, өнөөдөр би Момо ат дэлгүүр дээр ирсэн байна. Момо ат дэлгүүрийнхэн манай YouTube сувгийнхны гоё малгайтай болгож өгье гэсэн. За, ер нь малгайны сонголт ер нь амар их байдаг юм байна. За, тэгээ хар өнгийн малгайнуудаас сонгоноо. За, энэ малгай сонгочд юм уу? Арай гоё биетэй. Тэгээ бас шалж байгаа таахгүй юм. Өмсөд үзье. За, надад зөгчнө. За, энэ ч гэсэн гоё биетэй малгай юм аа. Тэгээ гоё сэтлэн болохоор нөө агаар сэвх гоё нэвтрүүлнэ, толгой гоё амраана. За, ийм харагдчих өмсөө үзэхэд. За, ингээ хоёр малгайгаа сонгочлаа. Тэгээ малгайн дээр логогоо оюусан. Дашрамт хэлэхэд Момо хятан малгайн дээр хөөхөн болон байгууллага аль альныхын захиалгыг авдгийн байлаа шүү. За, ингээд хоёр гоё малгайтай болоо гараад ирлээ. За, тэгээд та бүхэн маань ийм гоё малгайтай болохыг хүсэх юм бол Момо дэлгүүрийг зориорой. Төмөр замд байрлах Хамар дэлгүүрийн зүүн хойд талд байрлаж байгаа шүү. За, тэгээ мөн дээрээс нь нэмж хэлэхэд малгайгаа ингэж биежилт сонгохгүйгээр одоо Facebook page руу н ороод малгайнуудаа сонгож авах боломжтой. Малгайнуудын үнийн дүнгийн мэдээлэл бүх юмнууд нь байдаг юм лээ. Ерөөсөө амархан. За, тэгээд Момо ат дэлгүүрийнхэндээ баярлалаа.